Ja. Ja, ja, ja. Hæ? Сайн уу гэсэн мө? Оо, сайн сайн байна уу? Өчиг минь төргий, баярлалаа. Комент хийлээ, хүрэлцсэн та бүхэнд энэ өчиг минь төргий. Тахалтай байна. Сайн халааг байна уу? Яаж вэ? Жохоо. Жохоо сөн булангартаа дуурайдах чи хоолоо. Эхтэр амар яатсан. Тэгээ өнөөдөр нөгөө дотор засах гээд. Яа, гоо гоо таны хэлээгүй зүгээр. Өөр энэ араар байгаа хүмүүсийг таавал зүгээр аюугаа зөкстэй хэргэлдэг харагчаах. Орой дээр нэг хоёр пивоо сонсон гоо уучаал. Аа, тийм амар заавал сонсож байгаа минь хэлчихэдэг тий. За тийч чах. Гайхалтай байна. Юу энэ дабыг хараа та нарын багш гэдэг чинь энэ. Англи хэлний багш гэдэг. Тий, англи хэлний багш. Ямар ч багш царайг байгаас тий. Зүгээр биеийн тамирын багш царайтай байгаас тий. Тий, англид ороод ирэнгүү шууд бүгд хувцаа тайлаад ингэ. Дотор өмдө нөгөө дотор биеийн тамиртай өдөрш нөгөө бэлтгэлийн өмдөн дээр формынхаа өмдөг өмсдөг ш, тий. Тэгээд дотор тамиртай гээд. Тэг яг энэ дабыг ороод ирвэл бүгд хувцаа солихоор царайтай байгаас тий. Хизээч do you speak ингээд my name is hello гэд энэ хүнд ерөөс зохохгүй байгаад баг. Энэ хүнд ингээд нүдэн гоон зохоод байгаа бохоо. Нүдэн гоох энэ ямар амар дуутайгаа зохцсон царайтай хүн бэ. Гэхдээ энэ багшгээд гэхдээ маа даби бол өөрөө багш байгаад бол чадахгүй мөлий. Шин дэвчээргүй инээд муутай хүн чи. Би одоо энэ багш нарын бүр яруу алдар бадартуга гэж одоо энэ онлайн хичээл ихснээс хойш үнэхээр бодчих. Багш хүн байна уу? Тийм үү? Их хоёр их шоп пив над пив над дээр бич. Нэрээ. Гахалтай. Биш нэ. Төө уга сайхан багш нарын баяр бол тээ 10 сарын ихээр баярын минь надаас шүү за 2 пив шүү за. Гайхалтай нэр энэ хүмүүсийн төвчрэг бол үнэхээр магтан дуулж одоо тийм хөгүүлэн дэмж англиар бол одоо сакэн супорт гэдэг байна. Тийм. Энэ сакэн бид тийм яаж мэдэрч одоо ингэж байгаа. Маа төшгч нь яг энэ ковидын үед нөгөө нэгдүгээр ангид орж байгаа сургуульд ороод одоо дунд сургуульд орлоо хөрхий нэгдүгээр анги. За ингээд эхний нэг сар гаран хөрхийг дагуулж явсан. Ингээд хэ сургуульд нөрөж өгдөг амар хөрх ингээд тэр үед л зүгээр сургууль гэж юм байд юм байна гэх тэрнээс нэг боловсруулж боловсруулсан юм бол байхгүй шүү дээ. Тэгэд ингээд гайхаад ингээд орчондоо байжсэн чинь дас гэд хаагаад тэгээ байхгүй. Тэгээд ингээд бүтэн ингээд өнгөсөн чинь нөгөө хөөгдөж юм сургууль соёлоош мартчихж байгаа юм чи буцаад ээж нөгөө нодил нэг сургууль орсон чинь тэр чи яасан бэлээ гэв. За тэгээ 2 дугаар анги мангад орсон одоо ингээд явж байгаа стил одоо 5 хоног танхимаар 5 хоног захимаар гэдэг ингээд нэг юм утга алдсан юм болоо. Уу яг л гэхдээ энэ бол хүүхдүүдэл хайрлаж байгаа. Би бол тэрийг нь бол ойлгоо шийдвэрийн хүндтэй ингээд дагаад байгаа. Тэгээд тэр нэг ихний жилийн тэр онлайн хичээл бол ёо. Тэ. Тэ ингэж байгаа. Би бол одоо бас одоо сая энэ ковидос болоо зуумиг бол бас нэг чадан ядан хэрэгжилж байгаа шүү дээ. Би насанд хүрсэн би. Тэ хэл устай тий бас нэг старт энд одоо тий мик он мик оф гэдэг үг мүгэ би бол ойлгож байгаа байхгүй. За тэгэхэд 6 настай 54 сармагчин ингээд яг ийм нэг ийм ангид ингээд ёо та нар тэрийг бүр ингээд өглөө 8 хичээл эхлэнэ гэхэл ингээд 7:30-д ингээд багш нь ингээд өрөөгөө нээн. Тэгэл ингээд урилга ороод эхлэнэ гэхэл эхний хөвгд орж ирэл ганцаараа ингээд тг тг гэл хүн байна уу? Буруу өрөө юу гэхэл ингээд өөртөө ярьж маяг. Тэнгууд ингээд хоёр дахь нь ороод амгууд үгүй сайн уу? Аа сайн аа гэл ингээд тэгэл ингээд нэмэгдээ. Тэгэл 54 хүн тэгэл нөгөө багшийг сонсохын тулд манад спикер асаалттай байж байгаа шүү компьютерийн. Долоон цаг 45 минутанд хичээл ихсгээс 15 минутын өмнө. Тэгээ багш за хүүхдүүд мика агараа гэдэг багш ороод ирэн. За ингээ гоё. За ингээ багш ороод ирэн. Ингэн гоч хараа. Тэр 54 ч одоо өөртөө компьютерээ нээж мэдхгүй юм шиг. Одоо маа төшиг ингэсэн байгаа байхгүй. Босод хүүхдүүдийнх нь ангийнх нь хүүхдүүдийн ардлаг аймгийн гоо цинкэр харагдацсан гинэ. Төнгүүд нь өөрийнхөө цинкэр харагдуулах гоо шууд компьютерэн дээр ингээ камерыг цинкэрээр бодцсон. Тэг камер нь эвдэрсэн. Зүгээр ээжийн кам MacBook шууд эвдчихчих. Тэгээ би тэгээ миний муу дээл рүү бууж байгаа. За одоо гэ. За одоо миний хүү ингэ болох ерөөсө балаар хурж болохгүй. За. За ингэдэй байж гот. Ингэ байж гот. Тэднээс өөртөө чадахгүй хажууд нь нэг юм асар хамгаалагч шиг ингэ байж таарж байгаа хөөхгүй. Яг за тэгээ энэ дийлийнх нь бол имэнер байж байгаа хөөхгүй. Тэ нэг 180% нь имэнер. За тэгээд нэг шартцсан аавнаар 10%. Тэ ингээ ажилдаа яваагүй яг нөгөөдөө л хараа яа хичээлийн дуусах нь хүлээгээ. За ингээ тий үлдсэн 10% нь бол яг ингээ хүүхд харж байгаа ээж. Тэр ээж нар л ерөөсө тэр хичээлийг аварч ий. За ингээ хичээл эхэллээ. За сайн байна. За маа ингээ чонгод нэг хүүхд буруу юм байла чанга дугуур нэг. Чи бол дугуй байв тий хичээл юм уу л гээ. Тэнгуй шууд чи юу гээд миний хүүхдийг загнаад гээ шууд хэрэлдээд ороод ир нэг юм ээ. Чи мо ядрын ааштай хүүхэн гээд ингээл
Тэнгүүд нөгөө багш ёо тэр багшийн төвчээр. За, тэрний имээ микрофоно хаано. Чи бити солиор гэж. Ёо, бүр эмэр. Бүр нэг нороо хүү татлаав. Имээнэр үзө бодох санах юм уу? Тэр чинь нөгөө амтны ангир үр алтан зулцсан бүр ингээд бүр загнаад ангуу шууд босч юм имээнэр бол. За, тэгээ тэр имээ нэг юм хөөрхийн ингээд. Тэг ингээд хаах явц таа хүмүүс тэн нэг нам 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 дан дан тука. Хаах явц хэлсээр байгаа хааж байгаа зүгээр холдоод. Яна имээнэр аа гэд байж итэл. За, тэгэн гут би ми бас өөрөө бүтлгүүтнээ бас фактлна. Тэгээд юу ийм юм биш шүү дээ. Би яг хуу эн чинь бол яг сул тал нь те давуу тал бэ. Би одоо ингээд ер нь ойлгож байгаа шүү дээ хичээлээ эхнээс нь нэгдүгээр ангийн хичээлээ. Оо гэн математик зөвмөд гэж юм ийм байс юм. Одоо ийм юм биш дээ. А Б В Г Д Ц Е Ф Г гэж явж байгаа шүү дээ. Эн чинь шууд биднээс А Б В Г Д гэж үзээгүй юм биш шүү дээ. Би тэгэж үтсэн гэж бодож байгаа. Би бол шууд заах гэсэн байхгүй. 35 үсгтээ А Б В Г Д гэж шууд заах. Чи үгүй юм бэлээ. А үзээд А-гийн араас В үзээд М үзээд тэнгуудаа шууд А ба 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 гэдэг ингэ явд юм штэ. Тэгсэн чи би оо. Эмэ мом гэдэг ингэ суу мом. Эмэ мам ава суу ваа гэдэг. Чи нэг юм холбож уншихаараа ара араас нь үздэг юм штэ. Тэгсэн чи би шууд эхнээс нь үздэг гэж бодоо. Тэг ойлгож ойлгоц. Нэг өдөр амар ойлгоцсон сууч нөгөө төшгийн юуруу нэр ойлгожлох юм чи яах юм тийч. Тэг ингэ юм компьютер лөө ингээд нар тусаад ингээд төшгийг харддаг ингээд аа ингээд хахаар би ингээд араар нь босоод ингээд хөшгөө хаалаа ингээд наа. Нарныхын тусгалыг. Тэгсэн чи багш их гоё. За төшгийн аав араар нь нүцгийн амха болоорой. Йоо shit би ингээд фантастик хажууд нэг манаа сууж ирсэн байхгүй. Тэгсэн чи юу ч бодлого яг тухайн үед юу ч бодлого зүгээр ингээд тэр хүчний хилтэй байгаа юм чи зүгээр ингээд бандаж 8 цагт хийн одоо костюм бич захтай гэртэй байж байгаа юм тийм эсвэл миний хоро биш яахгүй тийм шүү амар хүүхдийн хараар явахдаа костюм бичгтэй зангиатай аа тэгээд юу ч бодлого очоод ингээд хөшиг хаацсан чинь тэр бүшгийн аа бити хараар нүцгэн аваад гэсэн чинь бас тийм юм хажуудаа нөгөө юм хичээлч юм хажуудаа юм чаттай тэгсэн чинь ингээд зарим явж илвэг аа зарим эйжнэр бас намайг жоохон өмөрөөд оо За мэдхгүй юу ч болоод. Яг нэг хөгжилтэй юм болж байна. Одоо тэгээ мэдхгүй одоо 2 дугаар анги төгслөө шүү дээ. Юу юу гээд төгслөө. Яа. Тэгтэн уншаад байдаг болсон. Хөөх юм бас ингэ. Шууд HBO-гийн хадмал орчуулга орчуулга амар хурдан уншиж мууш толж байгаа. Секс гэ. Би ингээд секс гэдэг үгээ хараад сувг солихоор наа секс гэж үгч байгаа. Мангар хурдтай уншиж юм амар. Одоо мэдхгүй яах вэ? Тэгээ төгсгөн л төө. Одоо тэгээ нэг цаг үед нэг тэ тэргүй ийм л байгаа юм чи гадаач гэсэн л ажилхан л байгаа юм л шүү. Байнус юуд тох тий. Тэгээд энэ нөгөө тоглох могол хийхээ болоод бид чинь сүүл нэг юм халаах гэж гэдэг юм дээр аягүй их явлаа шүү тий. Сая аягүй эвгүй байлаа шүү. Өөртөө юу ч ингэж байгаа юм байна. Өөртөөгөө тоглолтыг ингээл гарч ирээд бичлэг хийлгээл ингэж юм. Би ч одоо нэг voice дээр 3 жил ажиллаа. Авиаслог монголчууд 3 жил ажиллаа. Тэгээд тэр нөгөө юм үзэгчийг ингэж гоё байлгасаар. Одоо тэр voice өгтөж энийг voice салинаа ирсэн сууж байгаа юм дээр. Мөн үгүй шүү. Харин мөн шиг л харагдаад байна. Энэ ингээд voice дээр энэ хүмүүсүүдийн чинь ингээ айгуулагд болдог гэж боддог байхгүй юу? Гүү штэ. Чи ингээд нэг оролцогч дуучин гарч ирээд дуусныхаа дараа би гарч ирээд баах юм яриад одоо гараад ирнэ өрөвдөөд алга ташмааш гэж баах юм хэлж орчдог байхгүй юу? Тэнгүү нөгөө оролцогч гараад ирэн гооч оо гэж алга ташаа. Тэгээ эднээс ч өөртөө алаад байна гэж бодоод. Үгүй штэ. Би байгаад байхгүй юу? Дунд. За тэгээд нөгөө нэг юм халаагч гэдгээсээ ингээд бүр ингээд за ингээд ташуул ташаачтэй гэдэг. Тэгээ нөгөө халаагчаасаа бүр ингээд халиад нөгөөдгөө бүр ингээд бизнес болгоцсон халтур болгоод бүр аллаа штт. Нөгөө Люминогийн тоглолтын дээр эхлээд аавш нөгөө дуучин болдын тоглолт халаасан штт. Тэр өстэй амар байсан. Тэгтээ амар тоглолт байсан. Нөгөө ийм 15,000 хүнтэй спортын ордонч буянтах уч ямар том юм те. Та нар манар бол зүгээр ийм зүгээр хажууд нь бол зүгээр ийм сумын клуб шиг оохоггүй. Тэгжэл чи 15,000 хүний урд гараал ярьсан чинь нөгөө зохион байгуулагч нар зам хаацсан тэр өдөр амар тэнэг. Тэгээ заа гэдэг гисэн чинь 15 минут би ярих хэстэй байсан чи би 15 минутын юм яриад дуусцох. Тэгсэн чинь чихэн дээр төгөө 15 минут сунглаа. За яах вэ гэж жоохон ингээ бас дуршлахтай чи 5 жилийн комедигийн дуршлага байна. Нэг зохиогоод 15 минут юм ярилээ. Тэгсэн чи дахиад төгөө 30 минут сунглаа гэж. Цаг болчихгүй. За ингээл цаг руугаа сүүл рүүгээ ингээл 40 50 дахь минутаас нь ингээл махаа идэж эхэлж байгаа юм чи ингээл ярих бэлдсэн юм дуусцсан. За ингээл үйсэн чи за төгөө яг 15 минут сунгаад эхэллээ. Би цаг 15 минут. Чи одоо юу юм бэ? Миний би даасан тоглож байгаа юм. 12,000 хүн цуглаж би л ганцаараа тайсан дээр бүр цаг 15 минут ярэ. Чи тоглоно гэж 12 ертөнц гээд байгаа юм. Чи урд нь би цаг ярьсан. Зүгээр хар ертөнц гэмээр үү. Хар ертөнц бол төгөлдрийн хамтарсан тоглолт аа. Хамтарсан тоглолт.
За тэгсэн чинь тэрний араас люминод удаад одоо 20 жил төгөө чи ирж халаа. Гэтэ манайх юм амар дөргөө тоглолт бол чи жоохон болдоогийн тоглолтын дээр ганцаартаад исэн. Чи нэг хүнтэй хамт ир гэдэггүй. Тэгвэл окей окей би нэг сухны үсээ дагуул очихгүй. А та мэдгүй хануу гэд. Тэг хануу үтээр очив. Тэр бол зохион байгуулалт айгүй сайд. Шууд хана үтэр яг 15 минут яргал. Яг 15 минут яраад бүр өстө хөгшин саарал модны доор ихсэн нэгэн бичиг байла. Шүүрэн аава дэлгэн түүнийг уншлаа. Ахмад дэ баярын минь дүргэ. Яг юм болсон ихгүй. Тэр зэрэгтэн мөр аамир. Тэгээ зүгээр хана битэрэг зүгээр нэг мөр хилээд ингээд бүгд ингээд бүр өстө давуулгаалал дуулаал мөр аамир гоё болоо. Тэгсэн чил тэндээ шууд онд бордож онон батах дөөгө болсон болсон цаг цаг гой болчлаа гэхээн. За ингээд та бидний хүсэн үлээсэн доомогт Лумино. Лумино байтг. Эндээс гарч Лумиг байтг. Шүт яах юм болоо ингээд харсан зарал зарал ингэсэн чинь гэн цэцээ зогсож дээ тэнд. Яасан мөн тэгсэн чинь намайг гээд нь цэцээ. Та бүхний өмнө дуучин цэцээ. Өгчихгүй юу? Цэцэгч бас одоо яхад тийм шүү юуг зарлах юм тийм шүү. Тэгсэн чинь цэцэг гараал дуулаад араас нь гинжин минжин дуулаад татар матар дуулаад. Тэгээ би очил өмнөө бааж явах дээр очих асуух байхаа юу болоод юм бэ? Битээр чинь панча манча ингээ халаад байгаа юм аамар гоё болголоор зэрэглэж гис. Үгүй зүгүй зүгээр одоо манай халаалтын амтлаг гарч байна. Тэч битээр халаалт биш болоо. Тэг одоо нэг солонгос хоолоор бол одоо нэг панчаны урд ирдэг юм нойтой альчуур шиг юм болоо. Тэнгууд нь уур уур керман дотор салааж гаргаад ингэ. Барахгүй шүү дээ. Яг яс үзүүл биш бааж яах намайг нэг мөргөл би алтай хайрцаг нэгдэх үхгүй. Тийм том толгоогоор нь мөргөл би чинь ингэ дуусна. Тэгээд нэг толгоор нэг хараад керман дотор салааж гар. За. Тэгээд дотроо жоохон гомдол тээц явж ирсэн. Тэгсэн чинь тэр зун тэр жил нөгөө алтарт домогт 30 жил харанг өө нөгөө буусоод чи хийгээд алсаа. Тэр зү амар тий. Амар гой тоглолт өс ёо би бүр тэг би тэрс нөгөө харанг манах юм бол намайг гөлөөгч гэж таахгүй шүү дээ. Юугэс намайг урдаа гаргаж яриулах юм тийм биз дээ. Тэг би яг өөрөө мөнгөө төлөөд очив. Яг тэрс нөгөө бас нэг юм тоглолтын халаагч хийхээр чи гой ороод үнэгүй тоглолт үзчихдэг байх. Тэгсэн чинь харанг таахгүй юм чи яг өөрөө мөнгөө төлөөд очив үзлээ. Тэг ингээд явжсэн чи люмино тайсан төр дуулж байна. Тэгэхээр нөгөө ингээд уулцсан ах нартайгаа тайсны буух шатныхын тэнд очицсан ингээд зогсчихсэн люмино дуулж ирэл буугаал. Юу хийж байгаа аха? Бааж хаас асуусан чи. Хуцаад бай. Эс чи ман люмино харангийнхаа панчаа шатс. Төнгөө чи бүрмө дотор онгоогоод айдл нэг болоо шүү. Оо! Панчаа л панчаа. Аха гэж. Гоё гоё нэр ёо. Гэдэг дээр. Энэ ч тэгээд энэ чи юм чи юм ирэмтэй байд юм бэ? Тэ одоо чи миний урд ингээ даби маа би гарч ирэн. Маа дабин таалагс хэр байсан тачгүй. Манай шинэ комитэ шин ингээ биднес ингээ шинэ хуучин шинэ хуучин ингээ хоорондоо ингээ нөгөө ээлжилж гарч байгаа хөөх. Тэгээ чи цаагаараа зоригтой хөө амьдрал эрентэй барантай сайнтай муутай. Тийм өөдгөө те урдаа гарсан үнэ. Тэгээ араас бас нэг муу хүн гарч ирэн бас энэ аа. Бас нэг суг гарч ирэн. Тэгээ чи зүгээр ингээ албаар ингээ та нарыг ингээ савлуулж байгаа хөөх ингээ. Нэг инээлгээ, нэг ойлуулаа, нэг инээлгээ. Аа, ойлуулаа доо. Комеди клуб дээр чи ойлээ сууж идэх юм байх уу тий. Яа гэдэг энэ хүүхдэг өөр ажил олж ирэх гэж хэлсэн. Гэдэг юу хийсэн хихтэй. Сайн чи бүр одоо сүулдэ. Гэхдээ яах вэ? Нэг ганц нэг нөгөө ковидын үеэр чи бас нэг элэг дептэсэн гоё юм боллоо шүү дээ. Монгол улс чи бас алтан юу олимпиас медаль зэрэг авлаа тий. Йоо, тэр ямар гоё юм бэ? Медаль авсан тэр манай хана яг тэр нөгөө ойлгох гэсэн чи нэрнгээс ойлсон шүү дээ нөгөө урнааг ингээд медаль авсан чи хөрх юм махаа идэж чи энэ яг жинкнээс ийм амар жоодо үздэг хөх үнхээр бүхэд хайртай байхгүй тэгээ үүдч юм үзээд ха а тэгсний харин өөрөө тэргээ тэгж худлаа тайлбарлаа даага эхнэрийнхэн гармоноос ууцсан байсан нууц худлаа өөрөө амар ойлгох хөхгүй юм чи яг үнэндээ бол тэр ойлгох яг тэр нөгөө нэг медаль зэдэл яриад гэсэн чи надад нэг юм медальтай холбоотой нэг юм бүр нэг жоохон гойч их юм уу муухай ч их юм уу нэг дурсамж гэдэг хөөхгүй ямар дурсамж гэдэг хэрэг нэг юм та нар 2008 онд нөгөө хин авраг анх алтан медаль авах гэсэн үдшийг санаж байна уу 2008 оны 8 сарын хэдэн ч байлаа да тэр чи пүү энэ Улаанбаатараас ч юу болсон 8 сар 2 нь те харин тийм багш хүн санд бичээд авсан
Багшун бичиг энэ төгөл төр тайзан дээрээс асууна гэж тэмдэглэсэн. Мондөг шүү нэр. Тэгсэн чи энэ би энэ артлын левел гээд баранд лаунж байдаг шүү дээ. Булан тойронгод ард байгаа. Тэр камертоны эбах ажилладаг гэсэн бохоггүй. Тэгээ бид энд ингээд суужсэн чи эбах ингээд өрөөнөөсөө гарч ирсэнэ. Алтан ментал бүх хүн дүнгүй би гэж. Уу! Бүгд осоод аа! Би мич тэкен дээр ночт ингээд жонглер чи. Тэгсэн чи одоо төгөө мэдэн болноо гэж. Хидийг уусан мэдгүй яг сөөрөн дээр 5 6 уусан баг. Тэгэл ингээл одоо чи уух юм үнгүй уух юм өхгүй юм чи одоо гарыг ял гарсан чи үүн Улаанбаатарын гудамж нь машин дотор явж байгаа юм алах. Бүгд дөрөө машин дээр. Бүгд машин дээр гараа сууч. Жолооч юу нь болов тэр хаацсан дээрээс хөл салуул гараа суух гээд. Тал би ингээ гац. Оо Монгол Монгол. Эм. Тэгэл би дүнгийн гудамжаар гарч ирээд инх тавны өргөнжил ороод ирсэн чи. Хөөе тэр амьдралд анх удаа зөө. Миний амьдралд анх удаа эмэгтэй хүн намайг өөрийн санаачлагаар үнссэн шít. Эндээ Монголын талбайд зурцсан охин шууд ирдэснэ шууд намайг гэсэн. Оо тэгсэн чинь шоо зэрэг оо тэг жоох юм дахиад ийш үнсэл дахиад ийш үнсэл оо ямар гоё. Тэг энийг үш хэд хэд явла наашаа чаашаа ингэ. Тэгсэн чинь нөгөө бүх охтууд нь үнсээ дууссан намайг дахиад хараад үнсэхгүй байгаа юм чи мэдэрч тийм чи нэг хоёр үнснэ гэж юу байх юм тийм үст. Тэнгууд нь за одоо яах вэ гэж бодож исэн чи штэ. Талбай дээрээс талчин. Игчнэр талбай дээр чи гарсыг уулж ийн. Тэнгууд нь шууд скватерын талбай ороод зүгээр эндээс алхаж очивол төвшүүдэнгийн болон тойрол игчнэр зүгээр үнс тавиал үнс тавиал зүгээр шууд өргөөл үнс тавиал үнс тавиал аа. Шууд нэг их шууд үнсэн гол шууд урал дээр үнсчихээ. Оо тэгвэл хүн чинь шууд урамшдсан юм билээ. Тэнгуудаа шууд үйд ингээ охин хааж байгаа шууд чигээрээ алхаж зайл шийтсэн. Аа. За игчнэр л гоо явъя. Гоё. Тэг нэг их чиг урал дээр үнсгэр би хилээ өгөөд. Асаас тийш нүр. Чикэн алтан медаль угааж. Ээ. Тэгээд тийш нүр би нөгөө өөрөө хувьдаа өөрөө алтан медаль авахгүй. Тэгэд чи айгу яг тухайн үед айгу хэцүү юм бэл 2008 онч нэг юм эмлэг домлог момлог өрөөсө хөгжөөгүү те. Энэ цепү мепү гард манлаа занлаага юуч байхгүй. Тэг одоо яах юм тийм эсвэл ингээд. Ингээд юм биш нөгөө банд нар чи ингээ хоорондоо яриад. Хөөе одоо яах вэ мань медаль гэдэг. Зүгээр зүгээр угаар нь улаан утас бооч гэл тэгж. За тэгэхээр нэг дом болгоо угаар нь улаан утас бооч л. 7 хонлоо нэг л биш ээ. Тэгээд сонио муу цинкер минкер болоо явчлаа шүү. Өөрөө салах нэ. За тэгэхээр нэр нь болиё гэдэг. Эмлэг орлоо. Тэгээд чи одоо нэг гоё эмлэг байхгүй чи байгаа ганц эмлэгэнд 13 дугаар орол доош штт. Халдвар өвчин судлал үндэсний төвгөөд 6 давхар шаар байшаа. За тэгээд тэрэн дээр орлоо. Үд дээр нь. Тэр яг муухай. Энэ ер нь бас нэг нөгөө иргэнэ ботсон нийгэм баймаар байна. Аа яагаад гэдэг ингэсэн чи бүр аймар ингээ томор бизээхөө үйшээ гэж заац сум. Тэг чи ингээ хүмүүс намайг мэдээд байгаа. Би ингээ ороод тэр бизээхөө хараг ийшээ явахар чи ай намайг ай новш гэд мэдчихсэн. Тэгээ ороо тэр бичгээр явж чаддгүй. Бидний надад бол ийм санаа байхгүй. Жишээ нь ингээд хоёр хуумаар байхгүй. Эрэгтэй эмэгтэй гэж ч юм уу тий. Тэнгууд эрэгтэй дотор ингээд нуруу бөөр мөөр гэдэг ингээд явж ясна. Тэн дотор амар жижигхэн бизихөө гэж байж ямар байхгүй. Тэгэх юм бол хүн чинь тэнийг биш юм чи ингээд бизихөөг хатсан мөртлөө ингээд доошоо давж уншаад аа. Тэгснэ ийшээ чих хамар хоолоо. Аа. Тэгснэ худлаа. Аа ингээд ийшээ явна үстэй чи. Төөрүүлнэ үстэй тий шин. Тийм байхгүй тий амар сонь. За тэгээд одооных шиг юм нөгөө шууд цаг аваа те 9:30-д олжин эмчтэр гэх тийм нэг гоо цахим махим юу ч байхгүй зүгээр ингээд бие бинийг хараад маханд очирлж байгаа юм шиг ингээд сууд ингээ. Тэгээд нэг орохоор нэг ахаа л ингээ. Яа бүгд төр нэг өрөөр орж байгаа ч үгүй. Эм тэр хараа тэр коридор нь ингээд бүр нэг юм амар коридор. Би тэг боддоо штэ тэр үед биднээс яагаад энэ бэлгийн боловсрол гэж хичээл ороогүй ин 10 жил те одоо ч гэсэн ер нь ормоор багаас нь ингээд хилэх ч таахгүй. За эн чи ийм, эн чин ийм зөвхөн шейхээс өөр үйлдэлтэй тий. Ингээд ариун цэвэр хүний бэлгийн ариун цэвэр гэж байх ёстой мостой гэдэг ийм боловсрол өгөх ёстой таахгүй. Тэгэхгүй чи ямар ч юм байхгүй, ямар сайндаа ингэ чин уцаар боож юм тий биз. Тэгэл ингээд сууж байгаа хүч аамар тохиолдлын бэлгийн амтлыг төвчий. Бэлгэвч хэрэгэл зан шиг тэн ийм аамар ийм бүр ийм шийтгэлийн коридор. Бүү ингээд аамар болж молцсон ийм эргэтний зураг мурагтай ингээд нүд талтраал ингээд ийшээ өрөөрө төгөх тусам зураг нь аамар болоод ингээд нүдэ анаал. Яа, эм. За тэгсэн чил нэг юм 40 гаруй насны юм чага. Зор, дараагийн чи юм уу? Хин гэдэг амар коридороор нэг нэр асуувал зөв их чи би орчихо. За ингээл ороод өрөөнд зогсоно. За өмдөө тайлтай, өмдөө тайлтай. На шаанд дуу тайлтай чи. Тайл. За бандаш бас тайлтай. Тэ шамл. За. Тэ ингээл зогсчихсэн чи. Яацээ ингэн. Кошт яасна мэдвэл би тэнд ямар ацаа хийж өчих. Шөөргө имчил чи. А тэгээ би ингэсэн.
А би нэг энэ цаг хөтөн гэж бодчих. Та хоёр нь юу гэж бодчих. Аа тэг юм ааш. Нэмт. Яц. Яда ийлээ. Мэдхгүй ээ. Чи ч яач мэдхгүй. Галган тэгснэ шургуулгаан гол амар чапак амар бэлээ юмс. За орцгоо. Гэ тэгсэн чи. Хоёр дахь курс 13 охин гэж зөнкөө өрөө дэвтрээ бариад. Тэг би тэр өрөөнд нь ингээд зогсож байгаа юм. Навш гэн юу болов? Фун гэ бүгд үшээ өөдөр орж ир. Бүгд тэгэнгүүт чинь бүгд өөдөс над руу ингээд хараа зогсов. Яа. Би одоо тэр охтуудыг ангиараа ухцсан байгаас гэж боддоо шүү. Амир ухс тий. Аа хүүрх юм тий. Тэг ингээд гой. Тэг чинь гээ. Шо шургуулга гонголгоод шургуулга гонголсон нь ухаасаа гаргаж ирэн сунгаа. Тэснэ ингээд үзүүрээр нь. За энэ бол. Тэснэ ингээд ухаасынхаа үзүүрээр өргөж мөргөш. Амир. За энэ бол энэ бол мас гохгүй. Аа шууд ингээд онш монш хилээл бүр аим. Тэг чинь нөгөө хөөх. Аа мас гохгүй. За. Зарим нь ингээд зургийг зурж авч маа. Тэгж би ингээд зогсчихсэн чи нэг охин ингэнэ. Хажууд нь шаар та. А чи би ингээд зогсчих. Тэг ингээд зогсчих ингээд өөр. Би бол ийм өөр проектор зурулж байна л а натурт байгаа юм шиг. Урдаас проектор одоо хажуугийн проектор гэж байна. Нэрээ тийм утас байсан бол одоо дуусаа тий би миний юу би энд одоо ер нь боож байгаагаа харуулсна яриа зогсчих хөө та тийм үү. Шууд амьдрал дуусаарч энэ эчтэлэн шээр юм яригц тий. Йоо базар ашиг ашиг. Бүгд нокоттой байсан. Би тэгтээ одоо айд гэж тэр нэг зурсан зургаа гаргаад ирвэл яана гэж боддог шин. Дэвтэр дээр зурсан зургаа. Аа байж идэх тий. Тэр ихтэй мяа. Тэгээ би тэн дээр бол нэг юм гайхсан. Тэр октод өстөө амир. Тэр нэг ангаахын ч айгу ширүүн юм билээ ер нь. Тэр үний юм билээ нөгөө нэгдүгээр курст орж ичээ нөгөө задлангийн зөгцсөн өөртөө олох юм цаанаас нь өгд юм уу гэд. Тэд нар чи бид амир юм билээ шин. Үгэл ингэж юм шүү. Орж ирээд энэ чинь нэг хүн чинь нэг тийм амар том юм харуул гинт ингээд альдчихнэ шүү. Өө гэж юм ингээд. Би чиг зөгчүүл юм шүү. Ээжэ гэж юм ингээд. Энэ чи гинт та нар ингээд юм гинт юм амар том юм харахаар юу зөгчдөг үстэ юм. Саксаасан юм том ланзгар аслан ч юм юу ч юм. За ойл энэ шиг орж байгаа байж таа. Тэгсэн чи тэднээс тэхгүй ерш юу ч олоогүй юм шүү. Зарим нь яг айгу бие дар барьж барьсан л ахалтай тий. Зарим нь л кичээл мичээл ойлгоочгүй байх зүгээр. Яда. Би тэгээд одоо яг за. Тий, яах юм бэ болохгүй нэ ч нөгөө садар самуун сурчилсан болчдөг байхгүй. Тэгээд нөгөө Гэхдээ энэ ч юм бол нөгөө бэлгийн бий чинь биднес ингээд бааш боломжсрал телевиз нөгөө энтертайнментаар боломжсрал олгоно гэд байгаа штэ. Биднес ч бас энтертайнментэр бэлгийн боломжсрал олгоно гэд. Одоо энэ том ярианы төгсгөл энэ том ярианы төгсгөл бол ингэж явахгүй хизээж битий тохиолдлын бэлгийн авталт ороо гэдэг мессеж өгөө. Ойлго та нарын ойлгож гинөө. Эсвэл гараад бүгдөө үнсэлцгээ бодцсон байж гинөө. Төгөө шиг гар таарж магадгүй гэж бодож бодцсан. Үгүй шүү дээ, энэ чи маш ховор. Тим шийдсэн хүмүүс маш ховор. Тэгээд одоо ингэ бодож байгаа хөх. Нөгөөдөл чи одоо ингэ бас заах одоо үхээгүй үлдсэ үлдлээ гэж бодоход. Аа тийм муухай тий. Тэгсэн чи юм байв л яах вэ? Одоо чи одоо 2008 он гэдэг чинь оюутан байдаг гэхээр чи одоо хүүхд жуухтаа нэг айлын гэргий болсон байж байгаа шүү дээ. Тэг ингэ зургатаар ингэ намайг үздэг бах та. Аа. Тэг миний бичлэг үншлэг YouTube-аар гарахаар ингэ А тэнгууд нөгөө нэг том дурсамж нь орж ирээ лээ. Дан. Тэ ингээл тэгээ дахиад ингээ. Яадаг бол ингээ сууж исэн чинь ингээл би гараал өсөн чинь ингээл хараал. Нөхрөө нэг хараал. Аа, зөөр дөрөнгөс тавхад маш их байна лөө. Төгөл төр байлаа.